Өнөөдрийн байдлаар бид нар 2022 онд зөвхөн хүн судалтаа үйлчлэгийг эрхэлж байгаа энэ түүцтэй холбоотой иргэдээс 1250 хөрөгдөл гомдол ирсэн байна. За ингээд ажлын тоогоор нь аваад үзэхлээр 50-52 7 өнөختөө 1 жил. За энэ дээр ингээд 250 орчим ажлын өдөр байгаа. Өдөрт дунджаар хамгийн багадаа 4.8 буюу 5-аас дээш өргөдлөө зөвхөн түүцтэй холбоотой ирээд байна. За энэ ирж байгаа өргөдөл гомдлуудыг ингээд хараад үзэх юм бол 65% нь буюу 850 өргөдөл хөдөлгөөнд саад учруулсан гэж байна. Үүнд явган хүний гарц хөгжлийн бэрхшээлтэй иргэний зам руу оруулж байршуулсан, зам тээврийн осол гарч болцсохгүй байна. Миний хүүхдүүд одоо эрсдэлт байна. Өөрөөр хэлбэл нийтийн тээврийн хөдөлгөөнд саад учруулсан байна гэсэн өргөдөл 850. За 150 нь буюу 12% нь хууль дүрм журам зөрчиж ажиллаж байна. Шөнийн цагаар ажиллаж байна. Арх тамхи баталгаагүй хүнсний бүтээгдэхүүн худалдан борлуулж байна гэсэн зөрчлөө зөнхөлж байна. За 250 нь буюу 20% нь орчны бохирдолтой холбоотой. Хөрс, орчны бохирдол, за үүнд одоо нус цэрийн хайдаг, ил задгаа бий засдаг, за доогор дээгүүр нь одоо битүү юм хогн овш оворчдаг. За өвлийн цагт одоо дотор галт үлээд угаар утаа үүсгээд байна. Гэдэг ийм зөрчлүүдийг одоо өргөдлийн дийлэнх нь ирж байгаа юм аа. За энэ ирж байгаа зөрчлүүдээс гадна манай одоо жишээ нь цагдаагийн байгууллагад ихэд 2020-23 оны байдлаар төргүй үйлчлэгээний цэгтэй холбоотой 61 дуудлага мэдээлэл ирсэн байна. За үүн дотор бол тамхи худалдан борлуулсан 5, архи худалдан борлуулсан 1, хулгай зодоонтой холбоотой түүцэн дотор одоо хулгай танхаан хэрэг, зодооны хэрэг гарсан 55 өргөдөл гомдол ирж байгаа. Яг бодит нөхцөл өнгөрсөн жилийн статистик мэдээлэл шүү. За мөн одоо түүцний үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгж байгууллагууд маань зөвшөөрөлгүй буюу иргэд аж ахуй нэгжээс дамжуулан тоог авдаг, гудамжинд тавигдсан гэрлийн шонгуудаас зөвшөөрлгүйгээр эрчим хүчээр хангагддаг ийм зөрчлүүд маш их бүртгэгдсэн. Мөн галын аюулгүй байдлын тухай хууль гал унтраах багаж хэрэгслийн шаардлага нормыг хангаагүйгээсээ болж өнгөрсөн 22 онд 3 одоо түүц Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт одоо шатсан байдалтай байгаа юм аа. За мөн одоо эрүүл мэндийн сайдын 21 оны 6 сарын 15-ны өдрөөр сургуулийн орчинд тодтолтхыг хоригдсан хүнсний бүтээгдэхүүний чагсаалтуудыг гаргасан. За энэ жагсаалтыг та бүхэн маань мэдж байгаа. Энэ сургуулийн орчноо юу гэж тодорхойлж байгаа юм бэ гэхэлэр сургуулийн дотор байр, сургуулийн байр, болон газрын тухай хууль заасны дагуу тус сургууль эзэмшүүлсэн газар түүний иргэн тойрондох 150 м гэхэлэр яг энэ сургуулийн хажуу талаар одоо жишээ нь 14-р сургуулийн ойр орчин бол маш олон түүцнүүд. Энэ түүцнүүд жишээ нь болоход энэ түүцнүүдтэй холбоотой. За энэ сургуулийн орчин тэгээд эрүүл мэндийн сайд юу ямар ямар зүйлүүдийг зарж болохгүй юм бэ гэд заагаад өгсөн байж байгаа та бүхэн гээд дэлгэцэн дээр харагдчихэ. Бүх төрлийн хийжүүлсэн ундаа, энергийн болон спортын ундаа, байгалийн гаралтай өнгө амт өнөр оруулагчтай сироп, бүтгэрүүлсэн шүүс, өндөг болсон илсэн чихрээр хийсэн коктейл, нийтлэг химийн аргаар гаргаж явсан бүх төрлийн кремтэй бүтээгдэхүүн, одоо бялуу гэсэн, чипс, эрдэнэ шишин хөөс, бүх төрлийн чандаг болон дэвтээд гомон, шошхын мэдээлэлд үндэссэн энгийн одоо нүүрс ус ихтэй бүтээгдэхүүн. За мөн одоо бүх төрлийн хатаасан жимснүүд орж ийн. За мөхөөлцс хүртэл ороод ийм одоо бүтээгдэхүүн сургуулийн орчинд тодталцалхыг. Яагаад энэ одоо тушаал шийдвэр гарч ийн гэхээр дандаа саяны одоо эрүүл мэндийн танилцуулгад ч үндэссэн эрүүл мэндийн одоо энэ хүүхдүүдийн эрүүл ахуйтай холбоотой нөхцөл байдлууд дээр гарсан статистикт үндэслэж гарч байгаа гэдэг та бүхэн бас ойлгож байгаа ухаа гэж ингэж бодож. За ингээ харахаар одоо тэр энэ их юм байхгүй. Нийтлэг түүцүүдээ зөвхөн 3 сарын 22-ны өдөр дүүргийн 13 5-р хорооны цөөгөн тооны түүцээр одоо дүүргэдэ хамгийн ойрхон байрлаж байгаа хэдхэн түүцээр бид нэ танилцуулган тав гүнд дүүргэх гээд ороход яг бодит нөхцөл байдлуудаа харагч. Яг саяны нөгөө нэр дурдгдсан кремтэй бүтээгдэхүүн чинь одоо хөргөгчөнд хадгалах хэвээр бүтээгдэхүүн чинь гэл задгаа байж цаана нь тэр хийжүүлсэн ундаа нь тэр чигээр өрөөтөө чипс ч өрөөтөө байж байгаа. Яг бодит өчигдрийн зургаа гэдэг нь тав гүнд харагч. За мөн одоо түүц эзэмшилч 90 одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллага бол орчны 50 метрийн цэвэрлэгээ тогтчлтыг хариуцах ёстой. Та бүхэн гаргаад одоо хайдаггүй гэж хэлэх баг. Тэгвэл иргэд тэр түүцний чинь болон дохор хайчжээ, шээччээ, доогуурын шидчжээ. Эн дээр одоо энэ үйл ажиллагаа эрхэлж байгаа түүцний одоо эзэн бол үүрэг хүлээсэн байдгаа гэдгийг та бүхэнд бас харуулъя. За ингээд өнөөдрийн байдлаар бид нар 2022 онд зөвхөн хүн судалтаа үйлчлэгийг эрхэлж байгаа энэ түүцтэй холбоотой иргэдээс 1250 хөрөгдөл гомдол ирсэн байна. За ингээд ажлын тоогоор нь аваад үзэхлээр 50-52 7 өнөختөө 1 жил. За энэ дээр ингээд 250 орчим ажлын өдөр байгаа. Өдөрт дунджаар хамгийн багадаа 4.8 буюу 5-аас дээш өргөдлөө зөвхөн түүцтэй холбоотой ирээд байна. За энэ ирж байгаа өргөдөл гомдлуудыг ингээд хараад үзэх юм бол
65% нь буюу 850 өрөвдөл хөдөлгөөнд цаад учруулсан гэж байна. Үүнд явган хүний гарц хөвчлийн бэрхшээлтэй иргэний зам руу оруулж байршуулсан, зам тээврийн осол гарч болцсоггүй байна. Миний хүүхдүүд одоо эрсдэлт байна. Өөрөөр хэлбэл нийтийн тээврийн хөдөлгөөнд цаад учруулсан байна гэсэн өрөвдөл 850. За 150 нь буюу 12% нь хууль дүрм журам зөрчиж ажиллаж байна. Шөнийн цагаар ажиллаж байна. Арх тамхи баталгаагүй хүнсний бүтээгдэхүүн худалдан борлуулж байна гэсэн зөрчлөө зөнхөлж байна. За 250 нь буюу 20% нь орчны бохирдолтой холбоотой. Хөрс, орчны бохирдол, за үүнд одоо нус цэрийн хайдаг, ил задгаа бий засдаг, за доогор дээгүр нь одоо битүү юм хог ноош оворчдаг, за өвлийн цагт одоо дотор галт үлээд угаар утаа үүсгээд байна гэдэг ийм зөрчлүүдийг одоо өргөдлийн дийлийнх нь ирж байгаа юм аа. За энэ ирж байгаа зөрчлүүдээс гадна манай одоо жишээ нь цагдаагийн байгууллагад ихэд 2020-23 оны байдлаар төргүй үйлчлэгээний цэгтэй холбоотой 61 дуудлага мэдээлэл ирсэн байна. За үүн дотор бол тамхи худалдан борлуулсан 5, архи худалдан борлуулсан 1, хулгай зодоонтой холбоотой түүцэн дотор одоо хулгай танхаан хэрэг, зодооны хэрэг гарсан 55 өргөдөл хондол ирж байгаа. Яг бодит нөхцөл өнгөрсөн жилийн статистик мэдээлэл шүү. За мөн одоо түүцний үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгж байгууллагууд маань зөвшөөрөлгүй буюу иргэд аж ахуй нэгжээс дамжуулан тоог авдаг, гудамжинд тавигдсан гэрлийн шонгуудаас зөвшөөрлгүйгээр эрчим хүчээр хангагддаг ийм зөрчлүүд маш их бүртгэгдсэн. Мөн галын аюулгүй байдлын тухай хууль гал унтраах багаж хэрэгслийн шаардлага нормыг хангаагүйгээсээ болж өнгөрсөн 22 онд 3 одоо түүц Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт одоо шатсан байдалтай байгаа маа. За мөн одоо эрүүл мэндийн сайдын 21 оны 6 сарын 15-ны өдрөөр сургуулийн орчинд худалдахыг хоригдсан хүнсний бүтээгдэхүүний чагсаалтуудыг гаргасан. За энэ жагсаалтыг та бүхэн маань мэдж байгаа. Энэ сургуулийн орчноо юу гэж тодорхойлж байгаа юм бэ гэхэлэр сургуулийн дотор байр, сургуулийн байр болон газрын тухай хууль заасны дагуу тус сургуульд эзэмшүүлсэн газар түүний иргэн тойронтх 150 м гэхэлэр яг энэ сургуулийн хажуу талаар одоо жишээ нь 14-р сургуулийн ойр орчин бол маш олон түүцнүүд. Энэ түүцнүүд жишээ нь болгоход энэ түүцнүүдтэй холбоотой. За энэ сургуулийн орчин тэгээд эрүүл мэндийн сайд юу ямар зүйлүүдийг зарж болохгүй юм бэ гэд заагаад өгсөн байж байгаа та бүхэн гээд дэлгэцэн дээр харагдчихэ. Бүх төрлийн хийжүүлсэн ундаа, энергийн болон спортын ундаа, байгалийн гаралтай өнгө амт өнөр оруулагчтай сироп, бүтгэрүүлсэн шүүс, өндөг болсон илсэн чихрээр хийсэн коктейл, нийтлэг химийн аргаар гаргаж явсан бүх төрлийн кремтэй бүтээгдэхүүн, одоо бялуу гэсэн, чипс, эрдэнэ шишийн хөөс, бүх төрлийн чандаг болон дэвтээт гоймон, шошхын мэдээлэлд үндэссэн энгийн одоо нүүрс ус ихтэй бүтээгдэхүүн. За мөн одоо бүх төрлийн хатаасан жимснүүд орж ийн. За мөхөөлцс хүртэл ороод ийм одоо бүтээгдэхүүн сургуулийн орчинд удалцалахыг яагаад энэ одоо тушаал шийдвэр гарч ийн гэхээр дандаа саяны одоо эрүүл мэндийн танилцуулгад ч үндэссэн эрүүл мэндийн одоо энэ хүүхдүүдийн эрүүл ахуйтай холбоотой нөхцөл байдлууд дээр гарсан статистикт үндэслэж гарч байгаа гэдэг та бүхэн бас ойлгож байгаа ухаа гэж ингэж бодож. За ингээ харахаар одоо тэр энэ юм байхгүй. Нийтлэг түүцүүдээ зөвхөн 3 сарын 22-ны өдөр дүүргийн 13 5-р хорооны цөөгөн тооны түүцээр одоо дүүргэдэ хамгийн ойрхон байрлаж байгаа хэдхэн түүцээр бид нэ танилцуулган та бүхэнд өргөх гээд ороход яг бодит нөхцөл байдлуудаа харагдчих. Яг саяны нөгөөнөр дурддагсан кремтэй бүтээгдэхүүн чинь одоо хөргөгчөнд хадгалах хэвээр бүтээгдэхүүн чинь гэл задгаа байж цаана нь тэр хийжүүлсэн ундаа нь тэр чигээр өрөөтөө чипс ч өрөөтөө байж байгаа. Яг бодит өтө өчигдрийн зургаа гэдэг нь бас та бүхэнд харагдчих. За мөн одоо түүц эзэмшлэгч 90 одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллага бол орчны 50 метрийн цэвэрлэгээ тогтчлтыг хариуцах ёстой. Та бүхэн гаргаад одоо хайдаггүй гэж хэлэх баг. Тэгвэл иргэд тэр түүцний чинь болон дохор хайчжээ, шээччээ, доогуурын шидчжээ. Энэ дээр одоо энэ үйл ажиллагаа эрхэлж байгаа түүцний одоо эзэн бол үр хүлээсэн байдгаа гэдгийг та бүхэнд бас харуулъя. Түүцээр амь зөвгтэй холбоо гэдэг нэртэй хэсэг бүлэг хүмүүсийг салгаж аваа явасан. Эдгээр хүмүүс тухайн үед ямар ч түүцгүй байсан хүмүүс одоо бүгдээрээ 2-оос одоо 5 түүцтэй нийтдээ нэг 300 гаруй түүцийг бол эзэмшээд явж байгаа. Энэ дундаа Юмани карт цагаан түүц гэж байгаа. Энэ бол одоо маш анхаарал татах түүц. Юмани картыг 2019 онд ган төмөр дараа хотын менежер байхдаа зөвшөөрөл олгосон нэг удаа зөвхөн карт чиглэх зориултээр. Гэтэл хэсэг бүлэг хүмүүс одоо түүцний худалдаа эрхлээд унгангууд одоо энэ түүцээр амьд үзэгчтэй холбооны нөхдүүд лайв хийгээд эдгээр ингээд түүцний худалдаа эрхлээд эхлэхээ явж исэн хүмүүс өнөөдөр бүгд тэр түүцийг худалдаа давцсан, өөрөөсөө эзэмшсэн, түрээсэлсэн, зарцсан, борлуулсан байгаа. Жишээлх юм бол Юмани карт цагаан түүцийг тухайн Солонгос эзэнтэй компаниас нь 100 түүцийг түүцээр амьд үзэгчтэй холбооныхон 100 түүцийг аваад 13 сая төгрөгөөр зээлээр аваад
17 сая төгрөгөөр зөвшөөрөлтөө гэж зарад тэр бүм 700 сая төгрөг гар дээрээ бэлэн болгоод тэр мөнгөө одоо өдрийн зээлэн тараагаа явж байгаа. Бүгд мэдж байгаа энэ хүмүүс бол. Одоо тэгэл тэр цагаан түүцээ үлдээнэ гэж эдгээр ингээд яриад бусдын одоо намаг шин 20 30 түүцтэй гэж ярьдаг. Одоо Баянзүрх дүүргийн энэ бүх түүц ирсэн байна. 13 дугаар гарон дээр байжгүй дамбай чинь угаа хийж би яг бодит үнэн чинь хэлээд үгээ. За 2021 оны 12 сарын 16-ны өдрийн Улаанбаатар хотын захирагч А3184 захирагч гарсан. Энэ захирагч та мэдж байгаа энэ захирагчдаа юу гэж заасан бэ? Шинээр түүц тавихыг хориглоо. Шинэ тавьсан нөхцөд 7 хоног болох шууд ачиж өгсөн. Гэтэл энд байгаа иргэд ерөөсөө шинэ тавиагүй. А шинээр тавихад 5-6 түүц Баянзүрх дүүрэгээр тавьсан нь там боороо тэрнийг Газрын албаны өнөрт ачаагүй бид нөр өөртөө ачиж явсан шүү. Ачааж урнаа ачаад нэг юм би өөрөө байна. Манай холбоорууд аваад байгаа юм. Эн чинь олон түүцэрлэгчдийн асуудал яригдчих байгаа болгоос дамб тэр түүцэр амжилттай холбоо хоёрын юм асуудал энэ дотор яригдчих байгаа юм уу? Үгүй шүү дээ. Энд биднээс гадна ийм олон хүн амьдралынхаа тухай энэ өнөөдөр би энэ түүцтэйг яаж үлдэх вэ? Энэ түүцээрээ би яаж амжилгаагаа залах вэ гэж ярих гэж энд олон хүмүүсийг цуглуулчаад энд хоёр хүн хэрэгдээ зогсомооргүй байна. Тийм учраас би зөвхөн эхний хэлж би сануулж хэлээд гэзээ. Дамба яг энэ ярих чагаа асуудлаа бид нар шүүхтэр ч гэдэг юм уу гарч байгаа энэ асуудлыг яриа заа. Энэ олон хүмүүсийн хүндлийн нэгдүгээр а хоёрдугаар гэвэл за тэр худлаа үнэн бид нар шүүхэр шийдэн заа. Одоо ингэ энийг орхич хайла. Одоо хоёлаа энийг орхи олон нийтийн хүндэл байл заа ёо. За бусдын хувьд хүндэлгээ сонсъё. За байж. Кифол нэлтэй байгаа шүү дээ. Тэр байж байгаа. Яриаг нь дуусгая. Энд түүчээр амжилгаа залгаж байгаа иргэдэд ирэх ашиг гэдээ яриад явахлаар дамп мити хүмүүс нь уурлаад байгаа байхгүй юу? Яг яагаад? Энэ хүн өөрөө түүч төрөөслээд амьдрэх хүн байхгүй юу? А тэгвэл бид нар түүчээр нэг түүчээр амжилж байгаа иргэдийн ирэх ашгийг хамгаалаад төрийн бас байгууллага ажилуулад өөрийнхөө ирэх ашгийг хаяад өрөөл бусдын ирэх ашгийг хамгаалаад явдаг төрийн бас байгууллага байхгүй юу? Юусоо ажлын байр зөндөө байна. Цалин амар амар өндөр амлаад байгаа байхгүй юу? Үгүй амьдлаар байдгүй. За би дөрөв хүүхдээ гэж ярьсан. Нэгдүгээр ангийн хүүхэд яах нь гараас гарт хөтөлбөртэй. Нэгдүгээр ангийн хүүхдийг их хүн зөөн, эцэг хүн зөөхгүй. Тэр хүн өглөө ажилдаа яваад орой ирнэ, харанхуй дэрнэ. Төгсрөл явсаар гад орой гэртээ ирнэ. За бүх ажлыг хэн даадаггүй? Гэрийн эхнэр, гэргийн эцэгтэй нар даадаг байхгүй. Тийм биз дээ манайхаа. За хүүхдээ зөө, цэцэрлэгт зөө. Зөөхөд хэдэн цаг орох вэ? Төгсрөл унчих хамаг цагаа масаа бардгийг. Стресстгий. За дөрөвт асуудал баян мөх дараг хэлье. Яванда түүзгүй болгоно гэж юм. Юу нэг та нарын баримтлж байгаа ёс чинь юм байна. Бидний би өнөөдөр би дэмжих гэж ирсэн гэж бодсон боловч өнөөдөр тийм биш юм байна. Яванда түүзгүй болгоно, Улаанбаатар болгоно гэж юм. За баярлалаа. Юу нэг санал авсны дараагаар юу нэг гол шийдвэр гарна шүү дээ. Бид нар шийдлээс олоог та бүхнийгээ дөнгөж сонсч эхэлж байна. Тэгээд төгсгөл нь та бүхний асуусан асуултанд хариулаад ингээд нийлж байгаа тодорхой шийдлийг хэлүүлээ гаргана шүү дээ. Гадаадаас ирсэн иргэд Улаанбаатар хотод за жуулчт гэж одоо ойлгож байна. Монгол улс төрөө гадагшаа одоо буцаад нутг руугаа явахдаа сэтгэл үлдээж байгаа. Нийт сэтгэлийн одоо 80 орчим хувь нь Улаанбаатар хотод хаягийн байгууламж нь ойлгомжгүй байдгийн байна. Хоёрдугаарт явгнаар одоо жорчход за тэрэг түрээд юм уу хөөгтөө салхилуудаад тэгээд юмас дэлгүүрээс худалдаа авалт хийгээ гарахад явган замаар жорчих ямарч боломжгүй юм байна гэж одоо юм сэтгэл үлдээж байгаа. Тамих зарж байна, арх зарж байна. Иргэн тойрондоо одоо ингээд хүм шээж ин бэдс чин тэ одоо ингээд тэр дотор ямар ч халаалт улаан байхгүй байна. Тийм хүмүүс ирдэг болсон. За тэгээд тэр түүзүүд нь болох терэ, шүн болох терэ арх зарж ийсэн, ширхгийн тамих зарж ийсэн. А тэр нь бол бүгдийн баримтанд байгаа. Баримтанд байгаа та бүгд дуу яж. Би бас ярья. За тэгээд тэр гомдлын дагуу бүгдэндээ очиж уулзах терэ. Чи дуу яа. Очоод уулзах дээр ингэдэг байхгүй. Манайх тэгээгөө ингээгүү гээд хүмүүс бүгд зургийг нь авцсан байх. Би өөрөө нөгөө тэр хог хаягдлын байлгыг цуцаад эднүртөө очиж таа нар цэвэрхэн бай. Ядаж энэ гудам цэвэрлж байгаа одоо компанитайгаа одоо нүг хоёртоо эко тогтчлтоо ингээ гэрээгээгээд хизээ нэгэн өдөр таануудыг нүүлгэн тэр бол танах одоо сар бүр ингээ юугаа хийжээ. Төлбөр тооцоогоо хийжээ. Тэгхгүй бол танаа гадаа ингээ маш хэмжээний хог хаягдаад байна гэдэг байдлаар би ярьдаг байсан. Хажууд нь байдаг байсан. Ийм юм байдлаар ингээд уулздаг байсан. Тэгээ ер нь бол энэ түүцнийхэн одоо биш үү? Хамгийн дөрөв
хамгийн түрүү энэ цагаан түүцийг нүүлэхгүй болоод энэнтэйгээ байрцсан түүцүүд маш их болдгийн байна лээ. Тэгэхдээ манайх тэр долоон түүцийг зарим нь нэг удаа, зарим нь хоёр удаа, хамгийн сүүлийнх нь гурван удаа нүүлгээ дууссан байгаа. Одоо бол тэр хэсэг бол зөвлөгдсөн. Цоны халуун цагт бол эргэн тойрны гот бие засан газруудаас нь үнэр тарнар гэж айгүй хэцүү болдог. Айгүй хэцүү болдог. Тэрнээс болж иргэдийн гомд санал ирдэг. Нуучлаар энэ хүмүүс одоо яриулахгүй хэрэгтэй ямар хэцүү юм бэ? Түүц эрхлэгчтэй ажиллаж байгаа хүмүүсээ бодёо. Энд чинь ажиллаж байгаа хүмүүс маань бол маш их асуудалтай байгаа шүү. Бие засах эрх алга байна. Энд чинь хүний эрхийн зөрчил ярьж байна. Бид нар илүү олон зүйлийг илүү олон хүнийг ба шүү дээ бодцгоё гэж уриалмаар байна шүү. Ажлуулж байгаа хүмүүстээ цаг нартай ажлуулъя, хуулийн дагуу ажиллая. За ийм юм хэлэх гэсэн юм аа. Тэгээд тэмцэж байгаа нь үг хэлээд одоо тэмцлийн илүү юм боломж олгож байгааг нь үг хэлүүлэхгүй байх ийм л битгий байгаарэ. Орчны бохирдол, хоол хүнсний аюулгүй байдал алдагдсантай холбоотой халдварт олон халдварт ус өвчин нь одоо эрс нэмэгдэж байна. За ялангуяа халдварт өвчний одоо эрсдэлт 40 зүйлийн одоо нөхцөл бүрэн бүрдсэн одоо эрсдэлттэй газар үйлчлэгээний газраар бол төргүүн үйлчлэгээний одоо газрууд байна. Энд нь бол гар угаах орчин бүрдээгүй байна. Орчны температурыг бас хангаагүй байна. Байшингийн одоо үйлчлэгээ явуулж байгаа барилга байшингийн одоо бас стандарт хангагдаагүй байна гэж үтсэжээ. За халдварт өвчин дотор орчны бохирдол болон ахуун замаар ялангуяа бохир гараар тийм ээ халдварт одоо халддаг гидсний халдварт өвчин бол эрс нэмэгдэх хандлагатай байна. За гидсний халдварт өвчнөөр зөвхөн одоо сургуулийн насны хүүхдүүд өвчилж байна. Энэ нь бол одоо бусад өвчнээ суур тавигдж байна. Өнөөдөр хүүхд гидсний халдварт өвчнөөр өвчлөөд хотоод гидсний замыг ямар нэг байдлаар гэмтээгээд байгаа нь одоо өөр бусад өвчний суур тавьж байна. Хоол боловсруулах хэрэгтний суур тавьж байна. Дээрэс нь цаашлаад одоо энэ хавдрын суур тавьж байна. Энэ бүх өвчлөлүүдээр өвчлж байгаа хүмүүсийн одоо нас залуужиж байгаа нь бас яг эрүүл мэндийн салбарт байгаа тоо мэдээ статистик дээр харагдчихж байгаа.